За би үсээ тайрсан шүү дээ. Одоо харуулъя. Түш надад туслан те. За сайн уу? Аа, би гэрте гацараа байна. Юу талаар хэлээ? Тэж гараа. Ихтэн чи толгой эргэчдэг хөш. Гата дандаа бараг хүчрэх юм амар халуун байгаа. Халуутаа төсөөд байгаа тахлаа надад амар хэцүү байгаа. YouTube дээр угаасаа яаж үсээ тайрах маягийг өөрө гертэ гэр аргаарэ өөр яаж үсээ амжилж болох вэ гэдгийг YouTube багш маань заагаад өгсөн байна. Харалтаа ингээд хүзүү маань энэ ахлын гэтэр чихтэй боролцсон харж байна. Ингээд тийм амар халуун байгаа. Би нүүрэндээ ингээд нарны тас хамгаалтын тасмас гэдэг хөтсөн чинь нүүр маань ингээд гайгүй үлдээд агшаанаа ингээд боролцсон. Тэг ямар битүү бие хамгаалж тас төрхөлтэй нэ ш тий. Харж байна уу? Ийм алаг хоёр өөр. Энэ юм төрхээгүй. Тэгсээр нээсээ ийм өнгөтэй. Ийм юм боромгтой. Өнөөдөр би өөрөө ха эрхийн хүрээнд өөрөө ха талгаад хүсээ. Ийм зулмаар байна. Босго. Басна. Та хайчилсан дүр зэрэг. Оо, ямар амар юм бэ? Өөрөө хүмүүс ярьсан ч амар юм уу? Би үсээ тайрсан шүү дээ. Одоо харуулъя. Түш надад туслан те. За, гадаа гарах юм бол дэлгөөнөөгөө үсье. Яй, сүгэнөөг дэлгөөнөөгөө үсье. Та гоё харагдчихна. Би ч бүтнээр нь авах хэвчтэй, тал авах хэвчтэй. За ийм гоё үстэй байхад сэтгэл ямар байна? Амар гоё юм. Аа. Үс сайхан бол зүс сайхан. Зүс сайхан бол сэтгэл өдрөг гэдэг үг. Би тест төрхээгүй. Үгүй тийм үү? Би амар хурдан боролдог. Гэр нь ойлгын гадаа 2 юм уу 3 цаг болчиход би бол өнгөө. Өнгөө хувирах чадна. Яа би танаас би юу ямар хаал илгээ. Харуул гэж бодлоо. Өнөө минь ажилтай байгаа. Тэгээ би одоо влогч имэйтэй цуг явж байна. Влогч имэй энд байна. Бас тэр болгон үзээд ийдгүү, тэр болгон бусад орнуудад болоод ийдгүү нэг гоё парад, гоё нь ч юу аа, бас нэг сонирм парад. Орон нутгийн гал дээрх байлаа. Тэгээд их сонирм парад төвдөр болох юм байна. Тэгээд тэр парадыг ээжлээр үзэхэр явъя. Тэгээ тэр бол ямар парад вэ гэхлээр шууд хэлэх үү? Гэхдээ яах вэ? Хамаагүй нэрийн хэрэглэн хүмүүс чинь бас гайхамшигт төрлөөр харж штэ. Зөвхөн Монголдор ижил хүмүүстэй хүмүүсийн парад. Тэр нэг гадаад мадаад нэрүүдэн бол нууц гэх хүмүүс мэд. Тэг ижил хүмүүсийн парад жил болгон шивэдэд болдог. А тэгээ дэлхийн өнцөг болон бүрээс одоо яг тэр ижил хөөснүүд хурж иж
тэр Швед Стокгольм хотод бол болдог байгаа. Энэ жил бол одоо хамгийн олон, энэ жилээ хамгийн олон хүмүүс ирэх юм гэсэн. 60,000 хүн орж байгаа гэсэн. А тэгээд хамгийн урт рекорд тогтоосон. 10,000 гэсэн. Энэ жил рекорд тогтоож байгаа гэсэн. Зөө метронтер суусан чинь миний ажилтг компани сурчлагын метронд ингэ өлгөөтэй байна. Тэр метроноос гараад ирсэн. Одоо нөгөө яг төв дээр гараад ирсэн. Нөгөө парад маань одоо энэ ханны цаг явж байна. За одоо ингэ та нар гарчий. Одоо энэ харж байгаа энэ ирээн түг, энэ ирээн түг болоод энэ ижил хөөстнүүдийн одоо өөрсдийнх нь бэлэг тэмдэг. Аа тэгээ өөрсдийнхөө одоо энэ бэлэг тэмдэг энэ туга бариад өнөөдөр ийм нэг шоудж байна. Хостад моцтад тэр бидэж ирсэн машин эдрийг хараараа зөв утас авсаад орж ирсэн шүү дээ. Ээж нь явраа сайн уу байна уу? За хүндүүд. За хүндүүд бол хүндүүд гэдэг юм байна. Хаачаас хүн дээрээ. Яа, гутлын мутлын бол амар гуталтай. Йоо, бивинийхэн бөхсийг базаад яваад шүү. Yeah.
та нар сая энэ усуудыг харсан уу тий? Амаа ингээд хар скотчор, скотчор бооцсон байна. Тэгэхээр яг үндэ бол энэ усууд бас нөгөө үг хэлэх эрх чөлөөг ингээ хаацсан гэдэг одоо симплиг илэрхийлээ. Өдрийн энэ юугэ одоо ингээд хаацсан байна, амаа гарцсан байна. Хүмүүс бас яаж баярлж байгааг бас та нар хараа энэ нэг талаараа бас эдний эрхийг хамгаалж байгаа үдирч гисэн. Нөгөө талаараа энэ бол бас баяр байгаа. Энэ баярыг бол жил болгон дараалж 8 сар хийдэг байгаа. За яана ээжиг алдцсан шүү. Ээж хайчихв. За ямар их хүмүүс байгааг та бүхэн харж байна. За тэгээд энэ их усуд бол одоо энэ парадыг бол сонирхохоор одоо энд зогсож байгаа нь бол тодорхой. За тэгэхээр энэ бүх усуд сонирхож байна гэж энэ бүх усуд одоо ижил үүсдэг та бүхэн бас ойлгож болохгүй. Мэдээж итэр бол итэр яаж парада хийж ийн ямар зохион байгуулалт гэж зүгээр сонирхох гэж байгаа усуд. Тэгэхээр шивэд бас яг 8 сард бол яг одоо энэ үйл ажиллагаагаараа бас айгүй их юу авдаг байгаа. Бас нэг аялж уулчлаа бас татдаг байгаа. Одоо тэр дээгүр ингээд тэр онгоц итэр ингээд юу явсан байна. За одоо энэгээр энэ цагдаа нар зогсож байна бас хүмүүстээ хамгийн гол та нар ингээд хараад байгаараа нэг ч хог байхгүй байгаа. Бүтэн яасан байгаа гараачтай зургийг. За, жоохон парадаас холдоод нэг гайгүй чимээгүй газар хүрээд ирлээ. Тэгээ нэг жоохон юм идчихээд одоо ээжтэй сууж байна. Өнөөдөр дэлгөөний ажилдаа ээжтэй яг зэрэг амарч таарсан. Амралтын өдөр ямар өнөө? Өнөөдөр амралтын өдөр ястаа. Амралтын өдрийг аяг татал өнгөрүүлээ. Яг тэр зэрэг энэ орны бас нэг өөрийнх нь юу болсон хэм маяг хэв шинж болсон тэг бас өөр хин онцгийг харуулсан нэг сонирм парадыг үзлээ. Гэхдээ би энэ парадыг хоёр дахь жилдээ үзчихлээ. Яг нэг үнсэн энэ жилдээ үзсэн. Гэхдээ яг энэ одоо зүгээр ингээд 50 сугаад ойлгоход энэ парадны гол утга учир нь юу вэ гэхээр тэр ижил хөөсөнтэй одоо бидний харуул олон нөгөө нэг энэ улсуудын хажууд намайг нөгөө үгэнд хэлж авч байгаа нөгөө ногомо, лесби гэдэг гэдэг энэ улсуудыг дэмжигтэй хөвгүүлэн дэмжигтэй бол биш юм байна. Зүгээр хүн гэдэг үгнээс нь чи гомо байна уу, чи лесби байна уу бид нар юусаа хамаагүй. Тэр гомо, лесби гэдэг чинь тэр хүний нөгөө билгийн чих хандлага одоо тэр өөрийнх нь үүсэл байдал болохоос биш. Чи бол хүн юм аа. Тийм учраас бид нар бол чамайг одоо энэ нийгмийн гадуур чамтай одоо сургуулийн орчинд байсан ч гэсэн найзлж нөхөрлөн альбан газар байдлахад бол чи биднээсээ яг адилхан цалин аван ажиллаа хийн бүргэ гүйцэтгэн гэдгийг өөр санаа гаранч тэр хүн гэдэг үгнээс нь дэмждэг шүү гэдгээр шивэд харуулж байгаа юм байна. Тэгээ жил болгон зохион байгуулалт. Жил болгон зохион энэ парада зохион байгуулахаасаа гадна тэр парадаараа тэмэл үйл явдлыг харуулдаг юм байна гэж бодлоо. Энэ яг ч хорош өргөдөгч. Тэгээ сонир улсууд бас байна тийм. Сонир улсууд аяруул байна. Энэ парадын дотор 91,000 тооны 100 хувийг эзэлсэн яг тийм квестний улсууд явж байгаа боловч ихэнх нь зүгээр ажлын хамт олон, зүгээр бүтээн хамтын хамт олон тийм л улсууд явдаг юм байна. Түүнээс чинь жагсаж байгаа бол биш. Тий, жагсаж байгаа болгон ижил хөөстэй биш. Тэрийг бас хүмүүс аягүй сайн зүгээр ойлгох хэрэгтэй. Хамгийн гол нь энд чинь бас ихтер нөхөр хоёр хүн явж байна. Дээрээс нь ингээд зүгээр хөгшин эмээ өвөнөрч явж байна. Бид нар цаад утгаараа бол бид энэ усуудыг бол хүлэн зөвшөөрч чадна. Бид энэ усуудыг хүлэн зөвшөөрж, энэ усуудыг бид ойлгож чинь гэдэг өөрсдийнхөө үзэл бодлоо энд одоо жигсаалт нь хамт орж харуулж байгаа. Тэгэхээр бид нар энэ ардаа хэдийгээр ганцхан дэлхийн чиг хандлага нь өөр болохоос биш. Тэр хөдөлмөрийн талбарт ямарваа нэг нийгэм дэвсгэх байр суурь бид нар хариуцлагатай ажиллаа хийдэг бол хийн. Бидээс ажилдаа үнэн чиг хариуцлагатай, найз нөхөдтэй хамт олонтой багаар ажиллах чадвартай. Өсөж жирийн хүний амьдралтэй амьдрэх шиг хүн уулзраад нөгөө хамт олон төрх хүмүүсийг гатуурхдаггүй. Зөвхөн нийгэмшээл нийгэм дотроо амьдрэх гэдэг юм байна. Тэгэхээр тийм шивэтийн нийгэм чинь бас хүний хүн
сорн үнддэг гэдэг утгаараа өнөөдөр ингээд жагсаал дотор хөвсний бэрхшээлтэй тэргийн цэртэй усууд чигэл явж жил байна. Энэ тэргийн цэртэй усууд бүртрэл яг ингээд өөрийнхөө хэр хэмжээнтэй таарсан, хэр хэмжээнийхээ ажил үүргээ гүйцэтгэдэг нийгэмдээ эзлэх байр суурьтай. Ерөөс нийгэмээс гатуур хагддаггүй. А ийм яг ийм одоо бидний чи хандлагатай хүмүүс ч гэсэн бас нийгэмээс гатуур хагддаг юм шүү гэдгийг л энэ жагсаалаараа харуулдаг юм байна л гэж ойлголоо. Тав дээр чи влог шинч одоо баг ярилцлахын Монгол толготны шивэт гэх юм уу болчих гэдэг. Надад сая энэ ижил хөөсний одоо парадаас хамгийн гол харсан юм нь ижил хөөснээс илүүтэйгэр энэ парадыг улсууд ямар гоё зохион байгуулж байна тий. Тэнд нь орж байгаа улсууд нь ямар гоё хүндэтгэлтэй, ямар гоё цэгцтэй, соёлтой оролцож байна. Энэ л надад маш их таалагдлаа. Энчээс л авах юм их байна. Замгийн бодны энэ парадтай хүмүүс бүр зариудад гоё хурцлдаг юм байна, нүүр амаа гоё бурддаг юм байна. Яан зүрийн дуу аян дээр яан зүрийн бүжгийг ястал тултар хийжээ. А тэрсэн хэрнээ ерөөсөй хог хаяхгүй. Тэрсэн хэрнээ айгуу тийм нэмэрт замбраатай. А байхтай парадны бүр нэлээд гадны хэсгүүдээр бол цагдаа нар зөвдөөл байна. Өнөөдөр чинь эдгэр чинь шоуд нь юм амаа уун барин ууж идэн барин гэж бодоод хамгаалагчдар бол байна. А гэхдээ яг савтаа тасарсан ч хүн алдаг, савтаа дэрээ цэрэгөө хашгиралдаж байгаа ч хүн алдаг. За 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 за. За битээр ч гэсэн соёлтой парад үзлээ. Тэглээ тэглээ. Тэг. Тэг.